Өглөө сайн байна уу? Нарны гэрэлд гялалзсан гэгээн цонхнууд сайн байна уу? Энхийн хайраар ивээсэн ээжийн ааваа сайн байна уу? Унтах нойрноос ирээгүй хөөрхөн дүү минь сайн байна уу? Ширээн дээрээ дэлгээстэй шинэхэн ном минь сайн байна уу? Ногоон авцаанд дэлгэсэн улаас хайлаа сайн байна уу? Зүлэг модоо усалсан бурал эгчээ сайн байна уу? Замын голоор алхалсан цагдаа ахаа сайн байна уу? Түмэн төлөөр арвидсан бөмөн сүргүүд сайн байна уу? Баян далай цэнгэлдээ баатар малчин сайн байна уу? Хүлэг морин нуралзсан хөндий цайдмууд сайн байна уу? Хүчит дохио хангилсан илчид тэрээр сайн байна уу? Намайг тосоод ирж яваа пионер найзаа сайн байна уу? Эрдмийн далайд аялуулсан миний сургууль сайн байна уу? Эрдмийн далайд аялуулсан миний сургууль сайн байна уу? Нийт төгсдийн газрын харьяалагдах сэвэдэг гудамжинд хоёр дахь тусгай сургуулийн хоёр багш 15 сурагч нийгмийн ухамсрын дагуу бидний хажууд туслалцаа үзүүлж 2.4 км хэмжээний замын төвөөр цэвэрлэгээ 6 хошуу дуурлатыг цэвэрлж арчиж бидний хүнд туслалцаа үзүүллээ. Тийм учраас эдгээр сургуулийн хамт олонд болон багш нарт минь, сурагчдад минь сурлагын өдөр өндөр амжилт, эрүүл сайн сайхныг хүсэн өрөөж баярлалаа гээд талархлаа илэрхийлж байна.